айлтгий. Би энэ манай улсын хурал дээр хилцгэр ороод ирсэн виртуал хөрөнгөтэй холбоотой хуулийн тухай энэ хэдүүг хэлэхгүй бол болохгүй нэ. Зөвхөн одоо их хурлын гишүүдээс хүсэж байгаа юм биш. Би аз Монголын ард иргэдээс хүсчээ. Ийм эрсдэлтэй одоо яг амьдрал хүнд байгаа, хэцүү байгаа, мөнгө төгрөг бага байгаа. Тэгээд нэг хэд гурван төгрөг олоод цалин цав цуглуулад тэрнийг ийм эрсдэлтэй тоглоом нэртэй юм руу битий хийж мөнгө төгрөгөө алдаач ээ гэж ингэж хэлж байгаа юм. Би уг нь байнгын орооны хурал дээр хэлсэн юм аа. Тэгээд та бүхэн минь энэ хуулийн төслийг цаашаа хилцээд явуу гэж байгаа юм байна. Хэрвээ хилцээд явах гэж байгаа бол хэд хэд юмыг одоо анхаархан зүйтэй юм аа гэж. Өнөөдөр манад энэ иргэдийн санхүүгийн мэдээлэл одоо хомс. Тэгээд дээр нь санхүүгийн янз бүрийн махинац, санхүүгийн янз бүрийн худал суртал нэвтрүүлэл хийсний үндсэн дээр маш олон хүмүүс энэ виртуал хөрөнгө гэдэг юм руу өөрсдийн хаяд гурван төгрөг мөнгө хийж өөрснөө эрсдэлд орох юм байдал учраад байна. Тэгээд энэ үнэн үг хэлсэн хүнд хүн өшөөтэй гэж энэ үнэн үг хэллээ гэж олон хүн олон ч байх удаа одоо энэ хууль улсын зохион байгуулж байгаа хүмүүс бас их тийм уурлж ярддаг юм байна. Тэр надад ямар хамаа байх вэ? Ер нь энэ хэдхэн хүний хууль ус үйлдэс болж яран ард иргэд хохирч болохгүй гэдгийг би та бүхэнд анхааруулж иргэддээ бас анхааруулж хэлэх гисэн. Энэ санхүүгийн зохицуулах хороо бол их зөв юм хийж байгаа байлээ. Хэд хэд удаа анхааруул гаргасан. Сая 4 сарын 30-ны өдөр мэдгдэл гаргасан ард иргэддээ. Зүгээр энийг нь олж уншиж анхаарч идэмгүй мэдхгүй юм. Тэгэхээр энэ дээр анхаараач. Энэ эрх баригчдын буруу шийдвэрээс олж одоо өнөөдөр ковидоор өчнө олон хүн өвчилж өчнө олон хүн үхээд хүйм хүнд байдалд явж байхад нь энэ ард иргэдэд койн гэдэг нэртэй бас нэг хулгай өөрөөс хамгаалаад өгөөч ээ улсын хурлын эрхэн гүшүүдээ гэж би ингэж та бүхнээс хүсэж байгаамаа. Ер нь энэ алтвыг хилээд байгаа биш. Энэ дэлхийн санхүүгийн системд өндөр хөгжсөн маш олон орнууд энэнийг болгоомжлуулж ярьсаар байгаа. Зарим улс орнууд нь хоригдсан байгаа. Зарим улс орнууд нь бол зохицуулт хийх гэж оролдсон байгаа. Тийм учраас манайх хідвүлээ билээ 3 сая санхүүгийн зах зээл дээр гаш тоглодог нь хідвүлээ. Энэ маань явсаар байгаа нөгөө нэг жавхлан годруулагч алт дилерийн хэрэг G-Time ийм юмны хойноос ороод одоо энэ олон иргэд хохирох вэ? Өчигдөрхөн над руу нэг хүн мессеж утсан байлаа. Би 2 сая төгрөг алдчихсан ууж гинэ гэж. За би анхааруулж хэллээ шүү та бүхэнд иргэддээ. Улсын хурлын гишүүд минь та бүхэн 60 хэдэн хүн хууль батлаад байгаа юм чи та бүхэнд бас анхааруулж хэллээ. Баярлалаа.